Арим мэндийг хүргэе үзэгчтэй Hope Life нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар бид дэлхийн даяар маш олон фэнтэ мөн сасан бөмбөгийн талбайд иргэн гарч чадсан Кармело Антонигийн хувийн болон талбай гаднах амьдралтай танилцах болно. Хард амин хүчрхийлэлээр дөрөв орчинд үссэн түүний хувьд нэг л зүйл гэрэлгийгэ авчирсан юм. Энэ бол сасан бөмбөг. 1984 оны 5 сарын 29-ний өдөр Брүклинд алын нүдэн меломин дэлж Балтиморт хүүхэд насаа өнгөрүүлсэн. Түүнийг 2 настай байхдаа аав нь хорт тавдрын улмаас таалалд өгсөж хүнд хэцүү амьдралыг туулсан. Шидтэн мэт ээжийнхээ ачаар хар тамхины хүрээлэл дүүрэн хариу бүрий буцалж байсан тэр газраас гэрэл гээгээд зүйлийг нь харж үдийл зэрэгт хүрсэн юм. Антонигийн ахлах сургуулийн гаргасан амжилт дэндүү гэхэд дэндүү багтан байсан. Байж болох бүхэл шагналд цолыг авч рекордуудыг эвдсэн. Ахлах сургуулаас л Кармело Антони болгон Леброн Джеймс гэсэн яриа дэгдэж байсан юм. Тавсан каталогийн ахлах сургуульд тэр хамгийн шилдэг нь байсан. Харин Окли Академид илсэн ороход түүнд олон сад тулгарч байсан. Англи хэл болон геометри хичээлдээ сууж түүний дараа олон цагийг жимд өнгөрөөв. Энэ ч түүн цаатайдгаа болж сургуулаа аяхт талаар олон чуда бодож байсан гэдэг. Гэвч нэг л өдөр Антони тис өөр хүн болсон мэт хичээлдээ анхаарч түүний голч дүн огцсон өссөн. Энэ бол түүний дасалжуулагч Стив Смитийн ач гавья. Түүний биеийн хүчний бэлтгэл дээр нь анхаарч хурд хүч болон олон төрлийн бэлтгэлийг хийлгэснээр Кармело Антонигийн зам бүрч дардан болсон. Кармело Антони Сиракус их сургуульд нэг л жил тоглохдоо үндэсний авраг болгож чадсан. Энэ нь Сиракус их сургуулийн цорын ганц авраг болон түүхэнд бичигдсэн хിവэр л байна. Тэрээр бага оноо, самбар, минут, амжилттай болгосон довтолгоо болон чөлөө шидэлтээр тэргүүлж байсан. Аврагын тоглолтод 20 оноо, 10 самбар авч тэмцээний шилдэг тоглогчоор нэрлэгдсэн юм. Сиракус их сургуульд 2-3 жил тоглоно гэж төлөвлөж байсан тэрээр сурах зүйлээс сурч эмбэд өөрийгөө бэлэн болсон гэж үзэн 2003 оны драфтын 3 дахь сонголт болгон Денвер Нагетс багт драфтлагдсан билээ. Кармело Антони 160 сая долларын орлоготой. Тэрээр Денвер Нагетс багт 8 үлрэл тоглохдоо 75 сая. Нью-Йорк Никс багт тоглохдоо 125 сая долларын цалинтай тоглож байсан. Мөн түүний үед 2017 оны 6 сараас 2018 оны 6 сарын хооронд цалин болон реклам зар сурталчилгаагаар 33 саяын орлого олж байсан. Мөн түүний үед хамтран ажилладаг компани брэндүүд олон бий. 2003 онд Jordan Brand-тэй жилийн 3.5 сая нийт 6 жилийн гэрээ үзэгдэж байсан түүний карьерийн анхны том гэрээ болсон юм. Fourth overtime, score tie. Melo inbounds to Melo. Carmelo drives right. Pass to Anthony. They've been calling his number all night. Yes! Foot Locker-ыг Melo гүгээр төсөөлхий харахгүй. What's going on? You know how Eric got all that gear at Kids Foot Locker? Yeah, it's sweet. Well, I guess when he put it on, he turned into Carmelo Anthony. No, I went to get water. That actually is Carmelo Anthony. I just love the game. Олон улсын гутлын сүлжээ Palace Brand-тэй 16 саяын гэрээ үзэгдэж байсан.
дижитал мэдээллийн салбарыг хөгжүүлэх, интернет технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаний үүсгэн байгуулагч. Одоогоор энэхүү компани 33 хөрөнгө оруулалт хийгээд байгаа бөгөөд 2017 оны 10 сард хамгийн их буюу 1.3 сая долларын хөрөнгө оруулалт хийжээ. Кэрмэлэ Энтони Пауэр Коко спортын ундааг анх нэрд гаргахад маш том хувир нэмэр оруулсан нөлөө бүхий эрхэм. Одоо тэрээр орлогч захирлын албан тушаалыг хашдаг. Витамин үний бийц дутагдсан ирчвч, эрдэсийг нөхөх үйлчилгээтэй олон төрлийн эм бэлтгэлийг сурчилдаг. Энэхүү брендийн үүсгэн байгуулагчдын нэг Мело цаг цуглуулах дэндүү дуртай гин. $12 сая үнэтэй арш. Таван унтлагын өрөө, нууц сахилгаан шатны хэсэг, 3 метр тааз, сарс модны шал, унтлагын өрөө, галтогооны гайхалтай шидэл, дарсны өрөө гихмэд энэхүү арш дэндүү төгс. Харин энэ бол $15 сая пентхаус. Энд бүх зүйл бий. Кэрмэлэ Энтони 12 сая долларын үнэтэй харшаа тал үнээрэн зарч 6 саяын алтан хүлээсэн удаа бий. Харин одоо Кэрмэлэ Энтонигийн цагны болон машины цуглуулгыг хамтдаа сонирхъё. Цаг бол Кэрмэлэ Энтонигийн хувьд хамгийн чухал гангараа.
Цаг бол хамгийн чухал зүйл. Цаг бол мөнгө. Мөнгө хизээч унтаж амардаггүй. Тиймээс та бүхэнтэй өөрийн мэддэг зүйлээ хуваалцах гэж байгаадаа баяртай байна. Хүмүүст цагны талаар тодорхой хэмжээний ойлголт өгөхийг хичээе. Энэ алтан яат цаг миний хамгийн анх худалдаж авсан үнэт хэдлүүдийн нэг нь үнэхээр дог цаг гэдэг нь харагдаж байгаа үсттэй. Надад Филипп Наутилус 50-80 ар загварын 2 цаг бий. Нэг нь алтан шаргал өнгөтэй бол нөгөөх нь мөнгөлөг өнгөтэй. Энэ 2 цаг заавал хамт байх ёстой юм. Дан ганцаар төсөөл хинч боломжгүй. Эднийг худалдаж авсны дараа л миний цуглуулга бүрэн гүйцэд болсон мэт сэтгэл төрсөн дөө. Би энэ цагийг авахыг маш удаан хүсч мөрөөдөж ирсэн. Энэ цагны талаар нэг хэсэг хүн болгон ярьж байлаа. Тэгээд өөрийн биеэр зүгж үзхийг хүссэн. Хүмүүс хөнгөхөн гэж ярьж байсан учраас хэр хөнгөн болохыг нь барьж үзхийг хүссэн. Хитрхи хөнгөхөн учраас баг зэрэг санаа зовдөг шүү. Миний буунд байгаа хэсэг нь ч мэдэгдэхгүй. Энэ бол миний хамгийн дуртай цагны нэг. Харин RM11 загвар нь арай л том. Энэ нь миний гарт арай илүү тохирдог юм шиг санагддаг. Сонгодог загвар учраас хаанч зүгэд явсан болно. Хүмүүс намайг одоо болно гэж хэлдэг юм. Гэхдээ би цуглуулсаар л байгуулна. Би үүнийг өнгөрсөн жил авч байлаа. Надад үүний өнгө нь маш их таалагдсан. Би өмнө нь ийм өнгөтэй брэг ай барьж байгаагүй. Дотроо сарны дүрстэй, өнгөний зөгцөл нь дун гоёмсог. Улам тансаг харагдуулж байна. Бас спортлог дүр төрх ажиглагдаж байгаа биз. Hublot бол миний хамгийн дуртай цагны нэг. Би Ferrari загвараас нь худалдаж авсан. Бас Unicorn загвараас ч худалдаж авсан. Худалдаанд гарсан дарууд нь худалдаж авсан уу? Тиймээ хамгийн анх зарагдсан цагнуудын нэг. Дээрээ шигтгээтэй дайвер загварын том цаг энд байна. Таны цуглуулганд байгаа алмаз шигтгээтэй ганц цаг нь энэ үү? Тиймээ надад үүнээс өөр шигтгээтэй цаг байхгүй. Би алмаз шигтгэхийн тимч дуртай хүн биш. Гэхдээ энэ цагийг хараад заавал авах ёстой юм шиг санагдсан л та. Энэ буруу сонголт болоогүй гэж бодож байна. Над шиг том биетэй хүнд яг таарсан цаг. Хар улбар шар өнгө үнэхээр гоё хосолсон байгааг харж байгаа байхаа. Энэ бол надад ирж байсан хамгийн онцгой бэлгүүдийн нэг. Надад 3 ширхгийг бэлгэлсэн юм. Нэг нь энэ. Хар бас ягаан өнгөтэй цагнууд ирж байсан. Харин надад энэ саарал өнгөтэй цаг нь хамгийн их таалагдсан. Тиймээс ч гадуур байнга зүүж явдаг. Энэ бол тун гоёмсог цаг. Гадуур ийм цаг зүүсэх хүн тийм ч олныг харахгүй шүү. Энэ 39 мм цаг уу? Тийм ээ, 39 мм цаг. Арай жижиг, нарийнхан харагдаж байгаа бох. Гэхдээ өдөр тутамдаа ийм цаг зүүхэд бас ихтэй хэм байдаг юм. Тийм ээ, энэ цагийг хаанч зүүсэн болно? Энэ цаг танд заавал байх ёстой цагны нэг. Би яг одоо IWC зүүсэн байгаа. Үүнийг зүүгээд цагс тогсон ч болно. Өөр өөр өнгөтэй худалдаанд гарсан. Мухаммед Алигийн загвар энд байна. Тэд надад энэ цагийг бэлгэлсэн юм. Би энэ цагийг зүгээр дуудаж байна. Энэ цаг худалдаанд гараад шууд л дууссан. Юутач надад нэг цаг үлдээсэн юм блэ. Харин энэ цаг бол Америкийн нэгдсэн улсад цорын ганц ширхэг байгаа цаг та. Би заавал энэ цагийг худалдаж авч цуглуулгандаа нэмнэ гэд шийтчихсэн байсан юм. Тэгээд хүссэндээ ч хүрсэндээ. Энэ доторх зүүний хөдөлгөөнүүдийг нь харалтаа. Энэ цаг хизээч зогсохгүй. Доторх механизмууд нь ямар нарийн нээдрээтэй болох нь харагдаж байгаа бах. Энэ бол маш нарийн бүтцтэй цаг. Миний цуглуулганы хамгийн гоё цаг гэвэл энэ л байна да. Хамгийн загварлаг
данган хэнцэр хувцалдаг ирхэн бол яахыг аргагүй Кэрмело Энтони. Загвари шоу хит хит удаа зохиож Худи Мелог дэлхийд таниулсан. Энтонигийн нэрийн анхны сникер 2003 онд Jordan Mello 1.5 нэртэйгээр худалдаанд гарч байсан бол сүүлийн сникер Jordan Mello M13 2017 онд худалдаанд гарч энэхүү сникерийн цоврол зогссон юм. Идэвхтэй тоглож байгаа тоглогчдоос LeBron James-ийн ард хамгийн олон цоврол сникер гаргасан тоглогч болон бичигддэг үлээ. Энтони талбайн гадуур асуулт орох нь олон таа. 2004 онд Денверийн олон улсын онгоцны буудалд өргөвчөндөө харт амих авч явсан эргээр саатуулагдж байсан бөгөөд харт амихны асуудлаас болж олон удаа саатуулагдж байсан. Гэсэн ч Энтонигийн карьерт харт бол бүлдээсэн зүйл бол гардны зодоон. Олон тоглогчдын хооронд болсон энэхүү зодоонд Энтони гол дүрэн байж 15 тоглолтоор таргуулсан байдаг. Кэрмело Энтонид алдсан, харамссан, буруутсан удаа олон бий. Гэвч тэр хамгийн чухал зүйл болох гэр бүлээ эргэн нэгтгэж чадсан юм. Кэрмело Энтони зохиолч, продюсер, жүжигчин Алани Васкоцтэй 2004 онд сүү тавьж, 2007 онд тэд анхны хүүгээ үлгэрдээ авч байсан. Тэдний хөрмийн бичлэг Video Hits One-аар 6 цуврал анги болон цацагдж байсан юм. Мело тайчиг хүүхэндээ нэр холбогдож, мөн бусад хувийн асуудлаас болж хосууд баггүй хугацааг тусдаа өнгөрүүлсэн бөгөөд 2018 оны өвөл эвлэрч буцаад хамтдаа амьдарч эхэлсэн. Portland Trail Blazers түүнд дахины боломж өгч, Мело Blazers-ийн өмсгөлт анхны тоглолтоо хийхэд нь эхнэр нь түүний тоглолтыг үзсэн бөгөөд тоглолтын дараа хүүдээ аавыгаа FaceTime-аар харуулж байсан нь дэндүү сэтгэл догдлуулам. Кэрмело Энтони үүргээ ухамсарсан сайн аав. Хүүдээ өөрийн мэдэх бүхнийг зааж сурахыг хичээдэг бөгөөд хамтдаа бэлтгэл хийж, хүүгийнхээ тоглолтыг ч байнга үздэг. Хүн ч гэсэн яггүй сайн тоглодог. Мело талбай дээр шилгэн байгаа цусахгүй талбайн гадна олон буйны ажил хийж, хандвийн ажлыг зохион байгуулсаар ирсэн. Энэхүү сасан бөмбөгийн талбайг Сиракусын эсрэгүүлийн хажууд болон Порто Рикод байгуулж байсан. Зулсар болон тэмдэглэлт баярын өдрүүдээр эмзэг давхаргын хүмүүст тусламжийн гараа сунгаж, хоол хүнс, бусад эд зүйлсээр тусламж үзүүлдэг. Одоогоор 1500 хүмүүст туслаад буй.
мэдээж өөрийн гэсэн кемптэй үгрээ дамжуулж олон хүмүүсийг сагсан бөмбөгтэй холбосон. Порто Рико авто мело амралтын үеэрээ Порто Рикод очилж олон чандви аян зохион байгуулдаг. 2012 онд голфийн талбай, далайн ханжууд сэтгэл татам тосхон барьж байсан. Өсөж тойрсон Балтиморт 35,000 хүүхдийн боловсрол зориулж 1.5 сая долларын хандив өргөж байсан гэх мэтчлэн хандив буйны сан үйлийн аянд мело хизээж ард үлдэж байгаагүй. Үргэлж урд манлайлдаг үлгэр жишээ эрхэн билээ. 10 удаагийн бүх одод 3 удаагийн олимпийн аварга. Ирээдүйн алдрын танхимын гишүүн Кармело Антонигоор бэлтгэн хүргэсэн Hoop Life нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Ирэх 7 оны мямир гарагт эргээд уулзцгаая.